三倍塚のミリネール水尾佐々木ケテック。フルブンブクにグループでオーロストトグロードバスフードでフルブンブクザー19番ザービーマルガシフトードヨーラザーティゲットヒンテーソグヨウンゲジビーオトホンドミットクイ。자샘배찬우남액지도에리네키티비하린토소나스테비부지긴박시히득어르스르굴드비타우질누문아치락몽골트르신디게드인미니후흐트드후르훈후흐트드비아이머하르테би хинтэй явах юм болоо мэдэхгүй сайн мэдэхгүй залуу эсвэл эрэгтэй эмэгтэй мэдэхгүй нуц сайн уу сайн сайн байна уу намайг хийрэх аа за ира намайг миз гэдэг миз аха за танилцъя би япон хүн би орос хүн орос хүн ч гэсэн ямар лаг ярьдаг юм бэ ёо солиод хойло япон за тэгээ тэгээ яви та хитэн жил нөгөө машин бэрж байгаа юм бодо 90 оноос хойш гэдэг чи одоо 30 40 жил бэрж чин да машин гоцээ тий па та хоёр монгол нэрэд удаж гин үү удаж гин би одоо яг монгол хүн монгол хүн би ч гэсэн одоо яг монгол хүн тий бидний одоо энэ унжаага энэ машин чи орос машин шүү дээ оо тийм үү тий Ульяновск оо чиний машин юм аа тий шүү дээ тий энэ машин ямар нэртэй Бурган. А? Бурган. Бурган. Бурга. А. Бурга. Да, сен бурга. Та юуин бурга. Юувэ бурга. Чи хитэн настэй бэ? 50 настэй гэдэг. 50 настэй. Ира. Нөгөө битнаар одоо нэг айрд оцсага гинэ. Тэгээд айрд орон гота завар дэрэг. Нөгөө аваад ирэх настэй гинэ. Як билег? Ти билег. За юу ах вэ? Чир. Чир тэ чир. Зүндөө чир. Зүндөө чир. Калькулятор. Аа за. Та миний калькулятор зөө. За, ойлгоод байна. Энэ хит юм болоо. Мэдгүй. 20000. 55000. Аха. Хөтөний хайр уучраас йогурт бага баха. Байхгүй. Тийм үү? Байхгүй, байхгүй. Яах вэ? Яах вэ? За, бараг 95. 95. Аха. 95. 95 за. Болно шүү дээ. За, болно шүү дээ. Сайн байцгаана уу? А, бид хоёр хөдөн рүү явна. Хөдөд порцик байна уу? За одоо тэгээд 95-аас 15 нэмээд За миний калькулятор одоо хийд вэ? 13. Биш, 11. Юу 11? Биш. А, 101. 101. 101. Яса бай. Хүүхэд амар дор дүртэй шүү дээ. А, тийм шүү дээ. Хүн байна уу? За энийг авъя. Тэгээд. Баярлаа. За за. Яса бай. Гоё юм баг. Дахиад дорд байсан шүү дээ. Хүүхэн дор. Амар гоё билегтэй. Ийм. Бас ийм. Бас ийм амар том торт авсан. Зөндөө бэрэг авасан. Зөндөө чихээр авсан, таарак авсан, ундаа мундаа. Одоо тэр айр руу яцгай. За, яцгай. Яцгай. Миний машин бурга хаана вэ? За. Ари одоо тгийвэр анха удаан фтоод яцгаа. Хамгийн нөгөө хор фтоошг газар яцсан гэж нөгөө тэрэрж Тэрэлж хөдөө биш нь шүү дээ. Хөдөө биш юу? Биш юу? Биш. Оо, за. Монгол морь мэдхүү.
말 믿음 아 비 믿고 어 디모 비 언나지 웃쌤 지니 오면은 아니 바스 테레르 지와 몽골도 이래 몽골 헬 유치 믿고 있어 유치 믿고 있어 두글세 노 메노 유엔 아니 비 바스 히트 나스테 히트 나스테 몽골 히트 노 가이구 아 가이구 야지 설었었는데 되게 오로 설었음 오로 뭐 야말 뭔데 그 비치크슨 해린 오로 설었음 자립니다 하야 이게 저항 내지대 오가 몽골 헐 몽골 헐 헐 헐 헐 아 헐 뜰대 덥대 호쇼 호쇼 보즈 보즈 서유만 서유만 거대하시 헐헉 믿고 믿네 오 덥대 다른 미니 게이츠 오프트친 네리 티모 비바르츠 캐머 드르테 이때 봐줄고 야가 다른 부둥 은혜 은혜 지니는 말이가 야말 거인데 믿네 바이르라 믿네 저지 거인 바이르라 또 다른 인 야말 웅 비 망설 믿고 비 봤음 믿고 자자 마르트 마르트 자 마르트 어떻지? 오늘 한 하드였어. 비 벌허 야뽕. 오, 비 알았어. 버스링. 오른쪽 버스링들 차가워. 거의 안 쓰는데? Хөтөө ирсэн хүмүүс чи одоо тэгээд дулаан авцтэй л өмсөн шүү дээ. Гадаа хүүтэн байгаа. Хөтөө хамгийн том тохиромжтой авц чин дээ л шүү дээ. За ингээд гарна да. Оо за баяр та. За тэгээд энийгөө өмсөж төдөөний ажил хийн дээ. За. За дээлээ өмснө. Одоо усандаа явах уу? За тэгье. Чи ямар хордой яах вэ? За, одоо энэ чинээс цасаа аваад шуудалаа тэгээд тогоорогоо игээд цасаа хийлүүлээ. Цасаа өгөх юм уу? Тий. Ягаад цасаа өгөх юм бэ? Ус тат. Аа. Усны төрөө. Аа, одоо цасаа аваад ус бодоод хэрэгрэм биш тээ. Цасаа аваад усаа хайлуулад цасан яваад амар хүчтэй фани байсан. Фани хүчтэй. Оо. Ямар томи. Би түрүү зүрхэн цаас авсан. Тэгээд дараа нь
цаас биш үү? Ус. Би ямар мундагтэй. Мастер. Мастер. Тим санаа бас би үнэхээр мэдэх гээсэн. Цаснаас ус бодоод тэгээд гэрийн дотор хэрэгрэн баха. Яг зөв. Яг зөв. Баяр та. Үй сэн үү миннэт. Чи энэ төр дээр фред ирсэн нь уу? Та за би завгүй. Одоо шууд идэж болох юм болоо. Идэрээ. Болох уу? Идэрээ. За. Хүтэндээ. Гашон ч биш. Сони сони. Ант бак байсан. Надаа. Хөдөөний зэрмэг. Яг зэрмэг. Хөдөөний зэрмэг. Хөдөөний зэрмэг. Ийч. За. За, байна да. Сва. Дэрхийнаас бүгдийн юм аваад тэгээд амьдэрч байгаа гэж харин гаям ус гэдэг гэж бодсон. За. Ус цас аутстаа. Йей. Эй, ёо, ямар чанга юм бэ? Яа. Та дахиад уу? Дад хэрэггүй. Засаад ирсэн. Үтгэ ботсо. Одоо ажра хий. За. За. За ажра хий. Ажра хий. Ажра хий. Өнөр мөн хайм бодоо гэж цаа айж исэн баггүй. Тэгсэн чи яач мөн хай өнөр мөнөр баггүй. Мицо. Оо. Ин юуны бас вэ? Харин бич гэсэн мэдгүй юм аа. Юуны бас юм бодоо. Өхөр юм бодоо. Өхөр. Оо ямар их байгаа юм бэ. Харин энэ Баснас юу хийдэг юм бэ? Мэдгүй. Мэдгүй. Би ч гэсэн сайн мэдгүй юм аа. Цэрдэг хийгээд тэгээд аасан юмнаас нөгөө нэг гармар асаагаад янз янз хэрэгдэг гэж бас би энэ удаан анх удаан мэдээд ямар мундаг санаа юм бэ гэж бодсоо. Манай Япон бор хоёр тийм санаа манай хэцээж байхгүй. Би бөмбөг тогроорч байсан нас ийм бас зэрдэг хийж үзэг бай. Хант байсан нэзөө хүм. Ирээр үе болохоор амар соёртой эмэгтэй хүм байсан. Гихтээ камаа оогаад тэгээд сүхтэн болохоор намаг зотдаг байсан гэхгүй. Яаж тийм юм бэ? Соо юм. Би хөтөний айрын яхантай соо юм болохоор ийм ажир чадараа. Чи өмнө бас цэвэрж үдсэн үү? Үдчихсэн үү? Би өмнө цэвэрлсэн. Чи тэгээр фотоны өмнө байна те. Би мастер шүү дээ. Чи басрын цэрдгний мастер байна те. За, авчирсан цасаар чи цай чаднаа. Галаа хийж хагаад. Нөгөө өхрийн бас. Аа, өхрийн бас мэднэ. Аргал. Өхрийн бас яахад гэвэл ямар удаан, тэ? Хурдан асан, тэ. Мод шиг. Гоямд тарай. Цас. Цас авах хэцүү байна уу? Хэцүү биш ээ. Амархан. Сэнь. За юу хийж ин? Үнийн юу вэ? Та нар авчирсан цасаар цай чанах чи. Бидний цас. Цас аваад ирээд тэгээд ус нь бодоо. Тэгээд тэр уснаас цай маяг хийдэг, хормор хийдэг байна гэж би
Мэдсэн. Айна энэ юу вэ? Суу ичлээ. Суу. Ага. Өхлөө суу. Оо мини пас моо юм. Nice. Nice pass. Бэ. Нөгөө энэ айрны хөвдө жохон цагж гисэн. Ханд хөвөмг тогроод. Натаг. Nice pass. Янзен. Ова. Монголын хөвд үнэхээр маш их сайн. Жохон хөвөмг тогроож байгаа хэцүү момент кэс гараж ирэх юм болохоор шууд боздик техник механик биш сэтгэр баггүй юу. Хэцүү үедэр хичих ёстой. Шууд боликгүй. Тэр сэтгэр би Монголын хөвөмг тогроодог хөвдөд нөгөө сайн зааж өгмөр байна гэж орост бодоод хичээж байгаа. Самрах гэж хэлээд үзтээ чи. Самрах. Самрах. Аа. Энийг самрах цай самрах гэж ярьдээ монголчууд. Самрах цай. Самарсан цай. Аа. Ачи самарж үзэхүү. За. Би гал хэвтэг. Амархан биш. Хэцүү нэ. Гар ядарчлаа. Ей! Бэт. Цо хон ч гэснэ. Хүүд сайн юм гаргахийн болохоор бас би сэтгэрээс сайн бай, мундаг бай гэд. Би сэтгэрээс нөгөө гошоо гэд. Бас хэрдэг хатуу характер ч гэснэ. Бэрдэгэр дусаад би шууд хүүдтэй нэзжиг явцгаа. Тэгэж дав сужир нь таарч юу? Аа миний авчирсан засар цай хийсэн. Аа. Ямар амттай болсон байна? Сайхан сайхан цай. Амар гоё амттай байсан. Манда хитэн настэ. 10 тэ. 10 настэ. Вау. Хөө ямар хий байгаа юм бэ те? Хит вэ? Таалж мэдэн дээ. Тод чадах юм уу? Би тол чадахгүй штэ. Би чадахгүй. Оо, бүржгэр. Оо. Юу? За. Нэг хоёр гур. Нэг хоёр гур дөрөв тав зэрэг атсан юм. Юу сарон? Ээ, чадахгүй штэ. За, бараг 15 нас цууш ингээд баа гэд зөндөө гарж ирдэг бодоо тэгээд тоо ардсан. Йоо. Йоо ямар юм бэ? Ээ, хурдан. Бинийд үсэрч. Би бодсон да 1 2 3 4 5 6 тэгээд яг шууд зүүн 200 300 тэгээд би харсан дуусаагүй. Ээ мрач хөлтэй. Үсэр. Чиний нэз байна те. Миний нэз. Ингээд яг би. За гой багарэ. Чихэр иддэг юм аа гарч ирнэ те. Чихэр үү? Чихэр иддэг юм аа. Тийм үү? Тийм юм аа бага мө. Бага. Ээ. Миний үе чири дохтой юм уу? Ээ. Чири дийм үү чи? Саха хоороре. Ямар хөр бүржгэр. За, сайн хоолоорэ. Чихэр карамельтэй. Амттай шүү. Карамельтэй чи. Амттай шүү. Идэрээ. Аа чихэр. За мэ. Тэгэд идэхгүй. Идээгүй. Тэгэд би өөр чихэр. Тэгэд идсэн. За байна байна. Идэрээ. Ваа. Хатзи. Хатзи хөрөөм. Яма карамельтэй чихэр дүргүй. Тэгэд өөр чихэр дүртэй. Шок. Чи ганцаар ямар хийдэг юм бэ? Байхгүй. Дууст. За уучлаарай. Дууссан. Миний чи тал чадсан уу? Би чадаагүй штэ. Үй. Байхгүй штэ. Байхгүй. Чи дууссан шээ. Яг. Ямар. Ямар хөрөө юм бэ? Ара. Ир юу вэ? Толгой. Торгой. Тийм. Хамгийн толгой.
хонийн толгой. Аа, хонийн толгой. Би яахгүй. Энэ хоол уу? Хоол. Харсан харсан. Тэрийг хараад ямар сэтгэлд төрсөн? Би ээж ин эсэн. Яаж идэх юм уу? Яаж идэх юм? Чанж идэнэ. Энд мах байхгүй шттэ. Мах байгаа. Байхгүй шттэ. Аанда чарахаар та хоёр эдэрээ заая. Бид хоёрээ. Тий, та хоёр чанж өгнө. Би идэхгүй. Би идэж чадахгүй. Би идээгүй. Мэдхгүй. Яагаад мэдхгүй? Нут. Нут. Би мастер уу? Оо, чи одоо мастер болчихна. Ингээд усаад. Тэгэл гүйлгээд. Хичгирээ. Их удаан хардаг юм биш шүү дээ. Тийм учраас энэ удаан ч гэсэн хараад жоохон айс юм байна. Оо, жоохон муха юм асууч. Хэцээ хөр дээр энэ амино байсан мөр үү? Аа, 10 хоног юм уу? 10 хоног юм уу? Өгсөн. Өгсөн. 10 хоног юм уу? Нүд. Нүд. Чих. Хамар. Эрүү. Газар. Тий. Газар. Хэцүү. Хэцүү мэт л өгсөн. Гитсний эм бэ нү. А, намайг дүүсэн би явлаа. За. Дараа нь үлзье. Амжилт. Оо, хүрээд ирсэн үү? Нааш. Би чамд аягүй гоё Монгол амттай хийж өгье. Зааж өгье. Заая. Хайлма гэдгээ. Ваа. Чи ингэж юу вэ? Гураас өрөм. Өрөм? Тий, зөөхий. Чи хийж үзэх үү? Гоё юм шиг байна. Аа. Амар гоё. Амир их үзэм. Амир гондт. Үзэмтэй, чихэртэй, ням ням. Ням ням. Мм, гондт. Хаз идлээ. За. Саасаа. Хайлмаг. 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 За. Би хари идэж үтээгүй бай. Чи хийсэн нь юу? Би хийсэн өөрөө. Тий юу? Аа, ямар мондөг юм бэ? Яа инэм. Хайлмагны ант гар гар. Цүбэ. Дэрхийн номер 1. Газ газ. Тий, гар гар. Дэрхийн номер 1. Газ газ. Гал. Гар гар. Улаанбаатарт байхгүй. Баггүй тий. Тэргүүр юм. Тэргүүр мэргүүр юу ч царахгүй тий. Гой борц байхгүй. Ааха. Юу ч байхгүй. Дөгчрөл байна. Бас отаа бай. Билгүнэ. Би энэ сурсаа би чамайг өгөж болно. За юу. Амар гоо амттай. Би одоо амар ажирхалтай. За, би тоор одоо морин дээр ирсэн байна. Үзэх үү? Үзье. Цасан дээр би анх удаа нэг юм бол онсын уучраас маш их сайн гоё байсан. Оо, ямар гоё юм бэ? Баяа нэ. Аа, өндөр юм аа. Өндөр байна. Морин торин хосон химүр зүги надам дан тарарарарара. Морин тайдо борхор. Ирэн нор хогсон хүний дуу юм болов? Оо, ээ. Баяр даага. За. Оо, ямар гоё юм бэ. Амжилт. Морин дарин дара та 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 та. Чи бас дарин. За, нэг хоёр. Хөө. Оп. Э. За, тэгэл явна. Яг монгол. Морин дарин дара та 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 та. Тэри тари тара. Тати тати та. Би эндөө мэдгүй гихтэй мэдрэнч байна. Амар гой байсан. Би морь амар дуртай. Ирина Бохо. Опа. Бохо. За, баярлаа. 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 Амар сэтгэлдээ амтэн. За, үчлээрээ. Аха. Энэ морио унаад хаачих уу? Морио унаад тахна адуундаа явна. Хоньноо эргүүлэн, нөхөр малаа эргүүлэн, малаа малсна.
Тэ өдөртнөөхөө ажлынхаа хэрэгцээнд мөрөө онно. Улаанбаатар болох уу? Улаанбаатар явж болох ч удаал хол болохоор удаал яв. За явх уу? Хөдөөний амжилтыг хүмүүсээ машин юм бэ? Тэ үнцтэй байл тэ. Эмхтэй эсвэл эрэхтэй? Эрэхтэй. Эрэхтэй. Тийм учраас сая чи морин дээр унаад нэг жоохон инээж исэн шиг харагдсан юм. Намаг суугаад ингээд ааш маш гараад энэ хар яа боо яг гэдэг. Одоо бодоод би морноос айжгаа уучраас тэр мор унасан мор гэсэн натаас айжгаа бодоо гэж одоо бор хоор одоо чи тийм учраас дараа бор хоор би мороос айхгүй. Ийн нөгөө толгой тий. Тэ, өглөө хуухалдаад байсан толгой. Иди. Гоё харагдаж байна. Амттай нөө. Аа, гоё харагдаж. Сони харагдаж. Гоё юм уу? Сайн мэдгүй. За, чихэд. Аа, за баяр та. Энэ чих юм уу? Чих. Аа. Чих. Итгэхгүй. Чих итгэхгүй. Чих итгэхгүй юу? Энэ эд нэ. Томс. За, итгэхгүй. Амир го амьттай. Зөүлхөн. За ма. Хэл сая дээрээ. Баярлалаа. Бигэд олмгой. Мондөг болно. Монгол сайн сурна. За. Тийм үү. Тэгвэр би идэнэ. Хэр идээд монголоор сайн ярьж боддог гэж ярьж исэн юм шүү дээ. За тийм үү. Би одоо өдөр бүр хэр идэнэ. Манай монголчууд тагнаа идэхдээ өрөөдөх юм байгаамаа. Уран болоорой. Энэ юу юм бол аага? Аа, креатив болоорой. Креатив. Энэ идэд яа хийм бол? Сарайрага бодох уу? Наа чамааг хамттай зүгээр. Ямар ч гэсэн идэв те. Хотод амьдрах гэж боддог юм. Аа, хотод амьдрах сайхан шүү дээ. Эрэх дураараа, сайхан эрүүл агаар, стрессгүй, сайхан малынхаа махаа ингээд яггүй. Хэд ч юм. Энд амар гой хүмүүс байхгүй. Дөгжрил байхгүй. Амар гоё. Мах гоё амттай. Та хоёр яаж танилцсан бэ? Манай нөхөргөө байгаль хамгаалагч хийдэг. Манай их чинь урд бас тэр ажилладаг байсан байхгүй. Тэг чи хүүхдээ харж агаад. Тэгээд танилцчихсэн. Аха. Юунд дурлсан бэ? За. Хилээрээ. Тэгэл мэдтгэв манай нөхөр чи ихлээл намайг найраал. За. Тэгэл би үүтэй хайртай болоод. Би бол анх уштаж ирэхдээ ер нь бол 14 оны хугацаатай л ирж ийсэн. 14 оног ихчих хөхтийн хальт харчаал. Тэгээд уцна гэж бодож байсан чинь тэр 14 оногт янз бүр юм болоод одоо 14 жил болчихно. Янз бүр болоод зөө зөө. 14 хоног биш 14 жил болчихсон биз дээ. Түүнээс өмнө амьдралын төлөвлөгөө өөр байсан. Малчин болдгийг гэж бодоагүй байж байгаа. Тэгээд малчин болсон энэ хүнтэйс. Бодоогүйсэн үү? Гадагшаа гарч амьдрах. Гадаад амьдрэе гэж боддог байсан. Тэгсэн чи одоо бүр эсэргээрээ бүр малчин болсон. Эндээс хойш дандаа энд амьдарч байгаа юу? Танилцсанаас хойш. Дандаа л ер нь хөтөл амьдарч байна. Эхний хэдэн жил жоохон мэдхгүй хэцүүлээс одоо тэгээд сурцсан юм чи амарх. За, нэг цааш явъя. Хаш явъя хин. Митк. Митк ээ. Митк. Хамаг. За, за, хамаг ямар ч гэсэн явъх уу. За. Явцгаая. Явцгаая. Thank you.
Би таан ирч вэ? За, сайн байцгаана уу? Сайхан үлдсэж байна уу? За. Бид ингээд Улаанбаатар хоттой хамгийн ойрхон. За. Тусгай хамгаалалттай газар нутаг Хустай гэдэг газар ирсэн байна. Тэгээ Хустай гэдэг газар. Хустай маань одоогийн байдлаар нэг 420 орчим тах байгаа зэрлэг адуу тах. За, нэг 1500 орчим бууг байна. Та хэд бол өнөөдөр одоо энд бол ингээд нэг ойролцоо ингээд харах юм бол 700 орчим буугуулыг одоо энд байгаа. Одоо хэдүүлээ энэ дурангаараа тэр баруун зүгт харагдаж байгаа тахиг дурандаж харна. Аа. Яа юу харагдаж байна? Хм. Аа. Юу вэ? Би нэр мэдгүй юм аа тэр. Наш бага митан юу юм бол? Мор. А тэр мор юм уу? Нэр мэдгүй. Аа би бас нэр мэдгүй. Энд ээ аха. Таа бага мист тэ. Эмртон. Тийш хартаа. Бүр дэше. Бүр дэше за. Аха. Аха. 1 2 5 3 Таа бага юу? Би харсан эн бүх тэ мөн үү? Бүх. Магадгүй 2 20 гүч 40 харсан. Эмртон. Харцэн. Оо, нэг хоёр. Гуру хит байгаа мөн үү? Тэр амитан нар бас бид нар харж байгаа. Харж ийсэн. Тэгээд нэг нэг юуж мэдээч ярих чадахгүй ч гэснэ. Ингээд нүд өнөдөө хараад нэг нэг жоохон жоохон ингээд сэтгэгэрдээ ярьсан шиг, ярьж чадаасан шиг мэдэрсэн. Гоё байсан. Энэ бүх амьтад маань яг энэ байгаль дээр ингээд одоо зэрлэгээр амьдардаг нэг өсөндө одоо байгаль дээр байдаг зоо парк гэж манайхыг хэлж болно. Тийм. Манай чи анх 1992 онд 15 дахиг Голландаас авчирч нутгшуулж ирсэн байдий. Одоо бол 31 жилийн ойгоо бид нэгэ дутчихж байгаа. Тэгээд дэлхий дээр бол одоо нэг 2500 орчим тах байна. За тэгээд дэлхий дээр хамгийн олон тахтай газар. За тэгээд Монгол орондоо хамгийн олон бухтай газар, мөн тархтай газар. Зум бол та хэд ингээ харах юм бол тарууг бол маш их. Бас зүндөө. Зүндөө. Тийм ээ. Зүндөө дэш зүндөө байгаа шүү дээ. Бас интэ. Нэр митк. А тэр нэр митк. Орсор Алин. Юу гэнэ? Алин. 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 Айлен. Айлен. Яг. Алин биш юм. Айлен юм. Алл Алин. О, Япон. Ил хэцүү. Алин. Алин о, яцүү. О, бодзино. О, за. Алин. Эмэргүй. Маш их сайхан. Сайхан үлдэж байна уу? Гоё өнөртэй байна уу? Гоё шингэсэн. Нөгөө монголчууд нөгөө энэ дайлан ингээ ойхоор юу яадаг? Гэр бүл айгу бат бөх болдог гэж ярьд юм бэлээ. Нацаг дорч хээгээд инхээ. Инхээ нь болохоор эрэгтэй хүнийг хамгаалдаг, эрэгтэй хүнийг илхээ гэсэн үг л дээ. Энэ жижигэн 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 жижиг. Айгу нарийн уу энэ. Ингээд энэ манаа нөхөртөө би ойж гэсэн. Энэ болохоор хавтаг гэт. Манайх би хүүд ойсон нэг. Манайх уу могоо жилтэй. Тийм маус жилтэй. Маус монгсоор хулхна. Хулхын жилгэнтэй. Аа. Энэ оюутл. Оюутл ажил сурсан. Би чамд зүү орох ойдл цаад бай чи. Тэгээд юу яачаад маус оёроо заая. Маус оёроо заая. Энийг ингээд эхлээд чи шулуун оёо сурчих. Би чам заая. Амар жижигэн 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 миллиметр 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 хийсэн. Амар хэцүү. 1 мм-ийн зайтай. Ингээд хатгаа. Яг юуж байхгүй. Сүрсэн. Гэхдээ мөхөн. Сайн биш. Тэгээд энэ уртлынхан энэ нөхөн дээр нэг хатгах заяа. Өмнөх. Аа, өмнөх нөхөн дээр. За, ингээд чи хатгаад үзтээ. Одоо ингээд амжилт. Амжилт. Оо. Амар хэцүү. За. Болчихно. Орсод ийм дайлан байлан гэж байх уу?
Ханаа нутагт байхгүй юу? Байхгүй. Би дайлан оюуж сураад тэгээд найз залуутай яг бэлэг өгөж болно. Тэгээд хамт ажирхал тээ. Монголд ямар вэ? Би Монгол амар дуртай, амар хайртай. Ариг аунда. Ариг. Ариг. Яасан? Чи энэ яваад чадах уу? Сингэнэд үнэр нь гоё байгаа үстэй. Чаднаа. Би өмнө уусан. Уусан уу? Чадах уу? Чад шít. Тийм үү? Аа, ороос, ороос, ороос. Ороос стронг. За, баярлаа. За. За. За, баярлалаа. Энэ ариг та өөрөөсөө хийсэн ариг юм уу? Тий. Гоё юм. Хамттай штэ. Тий юу. Яг дараг. Яа, ото согтсон, согтсон. Яа, үе гайх. Таир өнөөдөр нэлээ олон юм хийсэн байхтай хэдэ хөдөө ямар ямар ажил хийж юу сурав юу бодогдөв өглөө босоод за тэгээд бас цэвэрсэн тэгээд цаас авсан цаас авч цаас авсан би энэ хийсэн юу вэ аа дайлин аа дайлин тий би борхоор бас зөндөө ажил хийсэн юм зүндөө зүндөө ажил хийсэн. За. Яг штт. Цойван хийсэн. Аа, за. Цойван хийсэн. Тэгээд Тэг хүүхдүүд хийсэн биш, идсэн. За, бас ажил өстэй. Мор. Мор унсан. Оо, тий штт. Мор унсан те. Хоёр хонд амитан үцэт гата. Нөгөө амискарф гой уцраас амьсгал агаар агаар тий агаар гой уцраас энэ хэр жаргаар гэв энэ дээрээ дааруу дарааг уу а надад дулаахан хөвцөөс байхгүй дулаахан гутал байхгүй тэгэд би найз залуутайгийн гутал авсан тэгэд оймс дүүрэн ширхэг авсан дүүрэн давхаар байна тэгэд дарааг дарахын аргагүй сайхан явж ин л да сайхан сайхан Таануудын харин ирэх үед тэнгэр хангаас сайхан байна. Бас чи дулаараад бас. За, минийхөө одоо Монголд ирсэн чинь Монголд ус орсон байлгүй нэг сайхан ай өргөч. Гэрийн жавар өргөйгээд. За. Юу дуудах юм уу? Дуу. Ээ, нэр юу? Дуу дуулна. За, миний нөгөө жоохон сони муу ха сонсдог магадгүй. За, яг болно. Миний ганцхан сураасан Монголын дуу. Хайрын тэнгэр дибаажин. Аа. За. Гой дуу штэ тэр чинь. Оо та мэдгүй. За. Харин боро ямарт шадабе Харин сэтгэр ямартни хамбе Хани чарати ясни хэр хүссэмбе Харцни чиса хан дойра шоде Харин тингэр дива жимине Болар оростон аркаташ хойра додида ボロツミキアタガチホイラトディダブザシンハイリシュティチホイラエムドリダボロブラブセフルジャガリダハリンティングエルディバジミネザタナゲルベルドアンジルトゥシーアズジャルガルフシーザーバイルタゴイトウスキンベネモンゴトゴイソルキンベネザーバイルタ Чиминий саран, хэрмин наран, чисаран, үрдэмин хэран. Чиминий саран, хэрмин наран, учисаран, чисаран. Сара. Аа баярлалаа. Дээд ирээч бодох уу? Болно шүү дээ. За би үнэхээр ото явмаар гээмээ. Сансан зорсон 9 цагаан хүсэл чинь бүтэж явах болтугай. Энд алтан шир замда үлзээтэй сайн яваарэ хөвгдөд нь. Баяртай. Баяртай. За баяртай. Баяртай.
Хүмүүс байхгүй, машин байхгүй, тэнгэр амар тасархай. Би энэ Монголд цог авэжтэй, тэгээд төрсөн дүүтэй цог ирий гэж санаа байгаа. Самарч. Чи самарч үзэх үү? Үзэхгүй. Үзэхгүй. Үзээгээч. Сүүгөө. Би нөхөр над руу дүрлсэн. Энэ тийжээд идэв. Одоо тийжээдээ идэв. Тэр дотор хоол нь байсан юм байна. Тэгээ хоол руугаа. Тий, хоол руугаа тий. Аа, хоол. Тий. Аа, би биш. За, баярлалаа.